байжгаар мөнхөрөгдөх шинэ би саналаа илэтгэе. Энэ дээд шүүхийн хэрэг хянан шийдвэрлэхийн нэлийн хязгаарлалчлал зэрэг бас их сони юм гарч ирэх үедээ энэ ажлын хэсэг бид одоо энэ ажлын хэсэг өөрсдийг л одоо бид төгс юм хийж, шинчил хийж гээд ингээд уурлаад ухамдаад ах юм. Эний чинь 7 хоног байтугай хэдэн сар жил ч ярьсан болно шүү дээ. Энэ чинь шүүхээр ордгоо нэг ч иргэн аж ахуй нэгж байдгүй шүү дээ. Бүх хүний л хувь зээг шийддэг. Тэгэхээр зэрэг ингээд практикоос хараад байхад бол иргэн ч вэ, аж ахуй нэгж ч вэ юу н арга ядарсан одоо бүр зүдэрсэн ийм хүмүүс л дээд шүүхийн шийдвэрийг л одоо хүлээдэг шүү дээ. Яг амьдрал дээр. Тэгээ одоо ингээд давуу заалдах шатны шүүхэр ингээд таслаа зогсоочхлоор энэ иргэнийхээ эрхийг одоо зөрчих юм биш үү? Нэгдүгээр. Хоёрдугаар үндсэн хуульд бол одоо дээд шүүхийн шийдвэр эцсийнх байна гэдэг ингээд үндсэн хуульд байгаа учраас саяны тунгалаг шүүгчийн хэлдгээр бол энэ цэс дээр очиод унана. Тийм учраас бол энэ дээд шүүхийн хэрэг одоо хянах энэ процессыг одоо багасгаад баг одоо зөвхөн онлын шинжтэй болгоно гэвэл арай болохгүй баха. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ чинь юунд байгаа юм биш штэ. Дээд шүүхийн одоо байгууламж одоо юу гэдэг нь дээд шүүхийн хэрэг хянан шийдвэрлэхтэй байгаа юм биш. Хүндээ байгаа асуудлыг авичаад дээд шүүхт нь байгаа метр ойлгож ингэж тайлбарлаад иж болохгүй штэ. Би дахиж хэлье. Ямар ч одоо шүүх ямар ч одоо хэрэг заргаа одоо заргада гомдлолсон одоо энэ давзаалдах шатны шүүхээр орсон шийдвэр таалагдахгүй байгаа иргэн аж ахуй нэгж дээд шүүхэд хандаа шүү дээ. Энийг шийдэхгүй байх юм уу? Энэ чих сонин болчихлоо шүү дээ. Дээр нь урд нь одоо энэ 64 оны хууль мөрдөгдөж байхад одоо энэ хуучин бидний ажиж байхад бол улсын дээд шүүхийн тайлбар гэж гардаг байсан. Энийг бол бүх шатны хууль хяналтын байгууллагууд гарын авлага болгож хэрэгэлдэг байсан. Энэ зүйлийг буцааж сэргээвэл одоо бидний яриад байгаа энэ алдаа захирал гарахгүй байх магадлал аюулгүй хөндөр. Тэр үед янз бүрийн гардаггүй байсан шүү дээ. Яг л нэг тайлбар журмын бариад энэ хуулийг ингэж ойлгоно гэд дээд шүүх тайлбар хийгээд өгчлөөр зэрэг хууль хяналтын байгууллагууд процессын хөвдөч тэрийгэ баримтлал явдаг байсан. Тэгэхгүй одоо тийм тайлбар байхгүйгаас болоод хуулийг хэн дуртай нь өөрийнхөө тайлбарладаг. Ялангуяа манай 76 бол бүгд өөрсдийнхөө хууль тайлбардаг болчихсон шүү дээ. Тэгэхэд чин тэр дээд шүүх чинь олон жил мэрэгччихсэн, 20 30 жил ажилчихсан шүүхийн практикт энийг чи ингэж хэрэгэлдэг юм аа. Энийг ингэж ойлгоно гэж тайлбар гаргадаг байсан шүү дээ. Энийг л буцаагаас сэргийх хэрэгтэй шүү дээ. Тэгжээж энэ хуулийн хэрэглээ чинь зөв болох байх шүү гэдэг ийм хоёр санал хэлье. Тэрнээс биш дээд шүүхийн хэрэг хянан шийдвэрлэдэг ямиг ингээд бүр таслан зогсоож яагач болохгүй. Давзаалдах шатны шүүгчийг шударга шүүн гэж хэн хэлчихэд байгаа. Тэгэхээр хүмүүсийн одоо эцсийн гордлого магадгүй одоо хүн амьны хэрэгтэй одоо хүмүүс одоо ял нь одоо буруу шийдэгч гисэн. Эсвэл хэмжээний хохирлоо алдацсан улсууд тэгээ дээд шүүхэд гомдохгүй өөр яах юм? Давц алдах шатны шүүхээр ингээд таслууд зогсоогоо одоо болох юм уу? Эсвэл цэцэд явах юм уу? За, инквайр гишүүн хариулъя. А дээрэс нь алтан уу гишүүн, ажлын хэсгийн гишүүд хариулъя. Сүхбаатар гишүүн бас билдэж байгаарай. Инквайр гишүүн асуулт хариулъя. А. За, Сүхбаатар гишүүн дараад нь алтан уу гишүүн. Ажлын хэсгийн шүүд. За, би түрүүний тэр нэг юутай ажлын дэд хэсэгтэй холбоотой асуудлаар бас уралдаан дараалалт хэлж байгаа. Энд яригдж байгаа үг болгон протокол бичигдэж байгаа. Энэ бол зүгээр нэг тийм хийсвэр яриад шийдэгчих асуудал биш ээ. Энэ бол дэмжсэн дэмжээгүй санал болгон бол ойрын хэдэн жилд бол үр дагавар авцгаана.
Тэгэхээр энэ бол протокол бас үр дагавартай юм. Ажлын дэд хэсэг бол мэрэгч даргацын тусалцаа үзүүлэхэд үүрэгтэй. Өөрөөр ажлын хэсгийн гаргасан шийдвэрийг сөрж тайлбар хийх үүрэг байхгүй. Энийг уралдаан дарга сахиулах хэрэгтэй. Тэгж л ажлын хэсэг гардаг. Тэрнээс биш одоо дэмчигээс өөр байр суурийг танилцуулах гэж мэдээлэл өгөх гэж ингэж суудаг. Хэрвээ ингэх юм бол энэ бол ажлын хэсгийн эсрэг ажлын дэд хэсгийн гишүүд юм ялна. Энийг бол хэлчихээ бас ийм практик тогтож болохгүй. Хоёрдугаар асуудал бол дээд шүүхийн асуудал дээр бол ингээд эн чинь концепцийн ялгаа гарч. Дэлгэц сайхан гишүүний ярьж байгаа. Энэ эцсийн шийдвэр байна гэдэг чинь бол эцсийн шат байж байгаа учраас бүх хэрэг маргаа энийгээр орох ёстой гэдэг ийм тайлбар ойлголт бол энэ өнгөрсөн он жилүүдэд явж ирсэн. Одоо яаж ийм нөхөр хяналтын шат бол хяная гэж байна. Тэгээ энд бичиж байгаа 25-6-5 бол хууль хэрэгдээний нэгдвэл байдлыг хангах зорилгоор гэж. Хэрвээ энэ зорилгоо болиё гэж байгаа бол хуучнаараа явах хэрэгтэй. А энэ зорилгоо энэ зорилгоо тавьсан энэ заалт нь зөв юм бол доотлын 3 үндэслэлд багтаад зөрүүгээ арилгах ажлаа тайлбарлаад нэгдвэл байдлыг хангах болцоо байгаа шүү. Анхан болон дав заалтсан шүүх хэрэглээний зөрүүг арилгана гэд тэр яриад байгаа тэр чухал гэдэг хэрэгүүдийнхээ асуудлыг оруулаад авч хилцэн шийдэх боломж байгаа шүү. Заавал энд ингэж инээ тэр юм яриад байх шаардлагагүй. Улсын дээд шүүхэд албан ёсны тайлбар гарах эрх нь байж л байна. Хэрэглээний зөрүү арилгана гэдэг асуудал аваад үзэх эрх нь байж л байна. Тэгэхээр энийг зөвхөн өргөжүүлж ингэж хийж байгаа гэж энэ шүдтэй шүдгүү байх тухайс энэ шүд мүдний асуудал биш юм. Шүүх бол үнэн хотлын дэнсийг тогтоод нэг талдаа элд байвч нөгөө талд нь бамбаа байдаг. Тэрээс элд бариулаа шүд мүд тэрийг хурцлах тухай биш. Бас бамбаа байх хэрэгтэй. Шүүхийг өөрийг нь хязгаарлах хэрэгтэй бас. Энэ элдээ барьчаад ийш тийшээ завчаад ийш тийшээ дур зоргоор авилдаад байж болохгүй. Тэгээ энэ утгаар нь асуудал тандж байгаа. Энэ бол зөөр яг концепцийн буюу сэтгэлгээний ялгаа болох байх. А өнөөдөр энэ ч гэсэн яригдж байгаа асуудлуудыг би чөлөөтэй ярих нь үнэхээр зөв. Бүх хүн яг бодож байгаагаа ярих хэрэгтэй. Энэ протоколд энд үлдчихэж байгаа учраас. А би бол дээд шүүх, ерөнхий шүүхч, ерөнхийлөгч гэсэн энэ бүгдийнх нь эрх мэдлийг хязгаарлахын төлөө. Энэ таалагдахгүй ш магадгүй. Хязгаарлалтны дараа магадгүй тэр дээд шүүхтэй одоо ажиллах боломж олгоё, суллий, зөөллий, сайхан болгоё гэж ярьж болно. А дур зург хитэрсэн учраас төвлөрсөн эрх мэдэл хитэрхийг төвлөрсөн учраас тэрийг задлах гэдэг. Тэрийг хязгаарлах гэдэг. Тэрийг чахах гэдэг. Тэр үднээс хандж байгаа. Түүнээс биш давуу талд чинь шүү. Шударга сайн ажиллах тухайн асуудал биш. Хаан ч шударга ус байдал гарч болно. А механизмараа эн чинь шударга болох хэрэгтэй байхгүй юу? Бүхэл дүнгээр. Тэгэхээр энэ утгаараа бол би энэ дээр хэлж байгаа. Тэр дээд шүүхийн гишүүдийн тоо ярьж байгаа. 24-өөс хэтрүүлэхгүй байх нь бидний өвч чухал. Ер нь цаашдаа багсгах хэрэгтэй. Онлайн гэж яриад байна. Онлайн биш л дээ чинь. Хууль хэрэглээний нэгдвэл байдал гэдэг нь Монгол улсад нэг хууль хэрэглэгдэнэ гэдэг чинь нэгдвэл шударгаас тогтох байхгүй тийм. Нэгдвэл жижиг тогтох шүү. Энэ дээд шүүхийн чинь гол үүрэг нь улс оронд нэгдвэл нэг байдлаар л ханд. Нэг бизнесмен, нэг том улс төрчид, нэг намд, нэг өөр хүнд өөр өөр ханддагаар болиё гэж байгаа байхгүй юу? Хууль адагчлал гэдэг чинь шударгаас байхгүй гэсэн. Дээд шүүх энэ үүргээд биелүүлэх гэдэг ийм үүднээс энэ гурван юм дээр балцах гээд байгаа. Түүнээс ажиллах боломж олгоё. Тэд маань хөөрхий бас ингээд одоо юм уу үзэж харч болохгүй байх гэдэг. За алтуй гişүү ажлыг хариулчаа дараад нь тодруулах үү гэсэн гişүү. За тэгээ алтуй гişүү. Ажлыг хэсэг гişүү бас хариулъя нэмж. Надад нэ хариулах юм байхгүй. Би танд зовлно л хэлнэ. Ойлгов. Би энэ ажлыг хэсэгт орж ажиллалаа. Маш их ажилласан эднэр. Итгэр гэдэг нь би хажуудан суусан байхгүй тасралтгүй их юм ойлгож авсан. Би ч бас зарим өөрийнхөө зүтгэж ийсэн ингэх ёстой гэсэн ойлголтуудаасаа зарим нь ухарсан. Жишээ нь манай Гамбатар тэр цахилгаан хорооны шийдвэр ицсэн байх ёстой гэдэг дээр би хатуу байсан. Тэг сүйдээ эднэртэй ярьсаар байгаад за тэгвэл яах вэ? Аргаа барахад дээд шүүхтэр очоод анх шатны журмаар нэг юм ярь. Тэгтээ та нар хэрэг маргаа ярихгүй хүүл зүв хэрэглэгчээс тухай ярина. А тэгвэл сахилгын хороонд ир чинь шүүгчин чинь хэрцээ өөр байх хэрэгтэй шүү. Цөөн болох хэрэгтэй шүү. Их нарийн юмнууд ярьдаг юм байлээ. А надад ганцхан хүсэл сонирхол би. Тэр бол миний хувийн ч биш. Тэр бол Монгол улс жахаа шудраг болмаар байна. Ялангуяа шүү. А дээд шүүгчдэр яагаад ийм аллерги гэдээ үүсчихээ. Яагаад надад ч гэсэн өнөөдөр ингэдэг их
хар байгаа би одоо хар гэж хэлээд ихээр. Гэхдээ та нар 8 жил дээд чүүхийг дампууруулсан байхгүй юу? Дандаа захиалгаар хэрэг шийдсэн байхгүй юу? Явсаар байгаа сүвчт нь өөрснөг хэрэг хахуулд ороод ингээд дууслаа шүү дээ. Энэ улс дууслаа. Алга боллоо. Тийм учраас энэ дээр нэг ингээд буруутгаад байгаа юм байхгүй. Би хэллээ шүү дээ өглөө хүн ярих юм уу хууль ярих юм. Үгүй хууль ярил л дээ. Зөв боловсон хууль. Би тэгэхээр энэ дунд сууж байгаа хүмүүс их зовлон дундар явдаг юм байна. Тэгээ яах вэ? Одоо тэр 24 чинь гэсэн байхгүй. Нин үг ярьчих байлаа шүү. 24-өөс дээш хад 24 чинь бүр багуулгыг би бас санд гаргаж үзсэн. Тэгэхээр болдгоо байлаа. Тэг ядаж 24-өөс нэмэхгүй байхаар энэ удаа ойлгоц. Тоонд биш механизмтэй байна. Асуудал. Тэгэхээр тэр 1 2 3 гэдэг тэр 3-аас өөр юмыг дээж чүхрө битээ өгөлтөө. Дээж чүхрө өнгөнгүүт чинь одоо дээж чүхэн дараа ерөнхий шүүгч. За бас бус шүүгчд төр алаан болно. Хэдийн болтол бид нар хүний төлөө тэнд өөрсний дараачийн эрх ашиг амин хувийн өмний төлөө энэ улсаа сүйтгэх юм бэ? Үр хүүхдүүдээ сүйтгэх юм бэ? Тийм учраас би танд дотор сууж байгаа хүмүүс би хариулт өгч байгаа юм шүү. Зовлон хэлчихээ. Ийм тэр байтугай танхимгүй болох ёстой байлаа яванда. Өнөөдөр тэрний хийж чадахгүй юм байлаа. Тэгтээ өнөөдрийн энэ цаасан дээр бичиж байгаа энэ их нарийн ширийн юмнуудыг бид нар араамаар нь зөв гаргачихвал том дэвшил болох юм байлаа. Нэг ерөнхийлөс гарч ирээл шүүхэг самраад байхгүй. Монгол улсыг самраад байхгүй. Тэгтээ би илтгэр хэлсэн шүү. Одоо нэгнээс найгаад нөгөөдх рүү далдганж палдганж гүгээд ерөнхий сайд дээр асар их эрх мэдэл очиж байгаа шүү. Энд дахиад буруу юм руу аваачих бай. Ер нь л ичээчтэй улс орн энэ шүүх хууль хяналт энэ хууль тогтоох гүйцэт гэдэг чинь баланс юм байлээ шүү. Тэг хүнд найдэдгүү баланстал найдах хэвээр механизм л найдах хэвээр. Энд нэг эрэг шүргэнгүй ирэхэд нөгөө талд нь тоормсдгийг эрэг шүргэн байж явах хэвээр. Ийм нарийн ухааны юм л одоо би бараг сар гар сонссон доо. Тэм учраас би таанарт юм хариулаагүй шүү. Их зовлон дундуур явдаг юм байна. Их зовлон явжээ. Тэгтээ том дэвшил хийж байгаа шүү. Тэр сахилгын хороо өмнө нь бас практикт харж ирсэн шүү. Гэхдээ наад шүүгч нь улаан цан одон аваад хүний хэрэг шийдээд бай. Наадха сахилга биш ёс зүйн ороонд үгээр өгүүлж ирсэн. Шүүгчт нь өөрснө хуралдаад. Тэгээд нэрээ тэгсэн байна гэсэн чинь дав залдад шүүгчт нь шүүгч хамаа шийдвэр гаргацсан. Тийм учраас би сахилгын хороо эцэлдэг байх хэрэгтэй гэж үзээд болсонгүй. Тэгтээ болсонгүй ч гэсэн би тэрнийг шүүмжлэхгүй байгаа. Ажлын хэсэгтээ. Яг ба та нарын хийж байгаа энэ ийм байдлаар энэ удаа хийхэд өмнөхөөс хавьгүй дээр юм байна. За, дэлгэр сайхан гүшин тодруулъя. За, тэр дээд шүүх, энэ шүүх 8 жил дампуурсан гэж ярьж ийн л да. Тэр дампуурх үе чинь би их хурлд байгаагүй маа. Гудамжинд явж ирсэн. Бас энэ дампуурлаар шалгуулж явсан. Тийм учраас нэг энд нэг одоо намайг лоббидод байна гэж андуураад эндүүрээд байх хэрэггүй ба. Хүмүүс ер нь энэ бас нэг тийм үг цохолзаад байна. Зарим нэг энэ юу ажлын хэсгийнхэн. Яагаад Америкт ер нь энэ холбооны улс болгон дээд шүүхтэй байд? Тэр 9 шүүгч гээд байгаа чинь мууж болгон дээд шүүхтэй. А тэр 9 шүүгч чинь бол холбооны шүүх байхгүй юу? Тэр мууж болгоны шүүхийг шийдвэрийг авчраад жилдээ нэг дунджийн олоод за та нарын яриад байгаа нөгөө их баг ял өгсний чинь тэнцвүүлээд хуулийг нэг хэрэглэнэ гэдэг юм чинь л гаргаж ярьдаг шин. Түүнтэй адилхан би сая асуулаа хариулсангүй шин. Дээд шүүхийн тайлбар гэдэг юм чинь та нар энэ хуулиндээ оруулаад гаргуултдаг нэг. Зэрэг дэлгэр санагч нэг минут. Энэ дээд шүүхийн тайлбар гэдгийг яагаад ингэ хуулинд заагаад гаргуулах гэдэг юм бэ гэхээр энэ хуулийн байгууллагууд энэ хуулийг нэг мөр ойлгоод хэрэгэлдэг ийм л болгож байж л саяны хэлээд байгаа зүйл чинь хуулиндаа хуулинд байгаамаа хүн дээр биш болох гэж хуулиндаа болох гэж л энийг хэлж байгаамаа. Тэрнээс биш хүний тухай нэг ч яриагүй. Хуулийг бас хязгаартаа хуулиар хязгаарлаж үгүй ингэж үгүй гэдгийг чинь зөв дэмжиж байна. Гэхдээ ямар ч иргэн аж ахуй нэгж тэгвэл одоо дээд шүүхэд гомдол гарах хэрэггүй байх юм уу? Яах юм? Тэгвэл гомдол гаргасан хүний гомдлыг авч хилцэхгүй байх юм уу? Тэгвэл энийг хэлээд л.
Энэ шүүгч нарын үгийг сонсох ёстой шүү. Эднийг одоо давж ярилаа гэж скватер гүшүү яриад ах шүү. Эднийг үгийг сонсохгүй бол өөр хэний үг сонсох юм? Бид нар ижилхэн шүү дээ. Бид нар бол онл ярьдаг уусууч шүү дээ. Дээд шүүгч тайлбар гаргадаг хэмжээ хэвээрээ байгаа. За нэг гэхдээ үндсэн санал хураалтанд оролцоогүй бид санд байр суурь сонсож байна. Бид нар мэдээл авах эрхтэй гişүүд. За. Яг уу. Цогч өгч. За. Юу, сая дээр дэлгэр сайхан гişүүний асуусан асуултаа холбогдуулж тайлбар хэл гэсэн юм аа. Тэр бол нөгөө дээд шүүх тайлбар гаргадаг үндсэн хуулиар олгогдсон энэ эрх хэмжээ нь бол энэ хуулийн төслөөр бол тодорхой болж орж ирж байгаа. Тэр нь яаж тодорхой болж орж ирж байгаа вэ гэхээр хуучин зэцсийн шийдвэрээр танхим хууль тайлбарлаж байгаа нь бол үндсэн хууль зөрчиж байна. Ягаад гэвэл үндсэн хуулиар улсын дээд шүүхийн тайлбарыг одоо ерөнхий шүүгч болоод нийт шүүгчдийн бүрэлдэхүүнээр гаргана гэж ингэж зохицуулсан байна гэж үздсэн. За энэний дагуу бол шинэ төсөлд ажлын хэсэг ажиллаад тайлбарыг бол танхимын гаргасан саналыг үндэслээд улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн уралдаанаар хилцэж гаргана гэж ингэж зохицуулж оруулж ирсэн байгаа. Тийм учраас бол тайлбар гарах эрх хэмжээ бол энэ хуулиар дээд шүүхт бол хэвээрээ байгаа. Тийм тайлбарыг хэлгэсэн. Засгийн газрын өргөн барьсан төсөл бас ажлын хэсгийн сандар бол шүүхийн шийдвэр, шүүхийн практикт үндэслэн хуулийн тайлбар гаргах энэ үндсэн хуулийн одоо дээд шүүхийн чиг үүрэг бол яг процессчод орцсон байгаа. Түрүүн зогч шүүгч хэллээ. Тэгэхээр тэр практик дээр тулгуурласан тэр тайлбар бол гараад хэвлэгдээд явах зохицуулт бол нэлээд сайн орцсон учраас энэ бол цаашдаа бас үр дагавраа гарах байх. Хоёрдугаарт Монгол улсын үндсэн хуулийн 16-гийн 14-т бол иргэний шүүхтэй холбоотой эрхүүдийг заасан. Шүүхэд гомдол гарах эрх, шударгаа шүүлэх эрх, тэгээд шүүхийн шийдвэрийг давцаалдах эрх гэдэг ингээд заасан байна. Тэгэхээр энэ маань бол ер нь шүүхэд гомдол гарах эрх бол анхан шатны журмаар тэр гомдол гаргаж байгааг бол энэ эрх нь хангагдж байгаа гэж тооцдог. Тэр анхан шатны шүүхийн одоо үйл баримтын тухай эсвэл хууль хэрэглээтэй холбоотой асуудал дээр буруу зөрүү шийдлээ гэж эргэн үзэх юм бол давцаалдах эрхтэй. Энэ эрх нь бол давцаалдах шатны шүүхэд гаргаснаар бол хангагддаг. Өөрөөр хэлбэл анхан шатны журмаа шийдсэн тэр шийдвэрийг өөр бүрэлдэхүүнээр нэг хянуулаад эцэлдэг. Энэ бол үндсэн хуулийн давцаалдах эрхийг бүрэн хангаж байгаа. Иргэний болон улс төрийн тухай олон улсын пактын бас давцаалдах эрхийн агуулга яг энэ агуулгаар явдаг. Өөрөөр хэлбэл нэг өөр бүрэлдэхүүнээ шийдүүлнэ гэх. Дээд шүүх бол зөвхөн давцаалдах шатны шүүх анхан шатны журмаар шийдсэн дээр давцаалдах эрхийг хангана. Энээс бусад тохиолдолд бол давцаалдах одоо эрхийг хангадаг газар бол дээд шүүх ерөөсөй биш байгаа. Манай үндсэн хуулиас тэр олон улсын одоо энэ сайн туршлагаас тэр. Тэгэхээр дээд шүүх бол яг энэ ажлын хэсгийн гаргаж ирж байгаа гол зарчим бол ерөөсөө хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах. Хуулийн тайлбарын хамгийн маргаантай тэр асуудлыг өөрөөр шүүхүүд ялгаатай шийдээд зөрчилдөөд байгаа. Хууль шүүхэн өмнө ирэх тэгш байна гэд үндсүүлийн 14.1 заасан тэр байдал хангахдаггүй хууль нэг байхад өөрөөр одоо тайлбарлагдаж хэрэглэгдэж байгаа тэр ноцтой асуудал дээр дэж үг төвлөрч одоо хэрэг маргаан шийдэхээр энэ ажлын хэсгийн саналын 25.6-гийн 5 гэдэг энэ юугаар ингэж хашиж орж ирж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр иргэний тэр шүүхэд гомдол гаргах, давцаалдах эрх бол энүүгээр зөрчигдөхгүй гэж харж байгаа. За хоёрдугаарт улсын дээд шүүхийн шийдвэр эцсийн байна гэдэг бол тухайн хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангахтай холбоотой тэр шийдвэрүүд нь эцсийн байх тухай гэж ойлгож байгаа. Түүнээс дээд шүүх бол Монгол улсад явж байгаа энэ хэдэн мянган маргаан руу хүснээрээ ордог явж ирсэн. Гэхдээ мэдээж бол сая түрүүн гишүү хэлж байна. Нийт маргааны 3% гэж байгаа боловч энэний цаана юу байна вэ гэхээр хамгийн ноцтой нь бүр хүссэн юм руугаа ордог ийм үзмжийн дур зоргийн шинжтэй байдлаар хэрэгж ирсэн одоогийн асуудлыг үүсгэжээд байгаа. Тэгэхээр зөвхөн хууль хэрэглээнийхээ юм руугаа дээж үхнэ орох. Фактын юм руу бол ерөөсөө орж болохгүй гэдэг энэ одоо үндсэн хуулийн зарчим бол энэ одоо ажлын хэсгийн сандар орж ирж байгаа гэж ойлгож байгаа. За хангалттай ярьсаа. За дэлгэр сайхан гişü одоо болноо. Одоо жоохон